За ари мэдрэгч хүмүүстэй ам нээвэл зочны ярьслах хэлж байна. Энэ удаад бид Монголын барилгын материалын үйлдвэрлэлийн зөвлөх инженер Лавг Доржиг ураад байна. Студид ирсэн танд баярлалаа. Баярлалаа. Та бүхэнд бас энэ өдрийн мэнд хүргэе. За тэгэхээр Монгол улсад орно барилгын материалын үйлдвэрлэлд ер нь аль шатандаа байна. Ялангуяа та социализмын үед энэ барилгын материалын үйлдвэрлэлд бас хувь нэмрээ оруулж ирсэн хүний хувьд ер нь сүүлийн үед ялангуяа цемент, арматур гэдэг ингээд түүхий эдний асуудал дээр дантаа гэдэг үнийн өсөлт нэлээд байна. Нөгөө талаар чанарын асуудал бас анхаарал татчихын. Энэ дээр ер нь та ямар бодолтой явдаг вэ? За тэгэхээр нэг хэсэг социализм үед бол ерөөсөө маш цөөхөн одоо 26 үйлдвэртэй орон нутгад бол ихэвчлэн ханы материал голдуу хийдэг. Улаанбаатар хот одоо Эрдэнэ тархан дээр төвлөрсөн хэдэн том том үйлдвэр 26 үйлдвэр бий даасан. Тэр мал бүгд тэр үеийнхэн цаг үеэд байгаа бүгд улсын үйлдвэрүүд байсан. Тэгээд зах зээл эдийн засгийн шилжихэд энэ 26 үйлдвэрийн хөвшил явагдсан. Зарим одоо үйлдвэрээ сайхан одоо зөв хөвжл хийгээд аваа явж байгаа үйлдвэрүүд байна. Зарим нь ерөөсөө бүр ингээд газрын өснөөс арчаад алга болсон үйлдвэр байна. Тэгэхээр зэрэг энэ тэр үеийн хэсгэлээ барилгын салбар нь ерөөсөө яг шууд уналтанд орсон. Яг материалын үйлдвэрүүд нь хөвжлөд ороод бүгд ерөөсөө 100% хөвжлөд ороод зогсон зогсоод ингээд сэхэж чадахгүй болсон. Яг тэр үед одоо манайх барилгын материалын үйлчлэлийн холбоо гэж байгуулад одоо нөгөө эдийн засгийн яамны сайд байсан хин Батбаяр сайдчин барилгын яамыг инженер 40,000 орон сууцны хөтөлбөр гэж засгийн газрын тогтоол гаргаад тэгээд тэргөө ч засгийн газраас нэлээд арга хэмжээ авсан юм. Тэр чинь барилгачдад өнгөлтөө зээл олгоод импортоор оруулж байгаа материал хөнгөлт хөрөмжийн гайлаас нөөдөө чөлөөлөөд тэнд дотор бас нэлээд хэдэн барилгын материал үйлдвэрүүд гайл нөөдөө чөлөөлөгдөд шинээр одоо шинэ үйлдвэр барих суурь тэгэ тавьчихсан. Анх одоо Монгол жишээлбэл автомат ажиллагаатай одоо бетон зургийн үйлдвэрүүд Эрдэс өнгийн одоо чулуу хөнгө, мазалт өнгийн үйлдвэр. Тэгээ одоо энэ налайхт байгаа цементийн хуур хайрхан анхны үйлдвэр гээд энэ цоошин шин одоо үе шилжилтийн мөртлөө шинэ үе орж ирчихв. Тэгээ тэрнээс хойш ерөөсөө үе үе засгийн газрууд бол барилгын материалын үйлдвэрүүдийг зөвхөн барилгын салбарын нэг тийм явцуу дамжлага нэг материалаар хангадаг тийм систем биш. Аж үйлдвэрийн салбар гэдэг утгаар нь маш их дэмжиж байсан. Жилийн дөрвөн улиралтай эрс дэс уур амьсгалтай ийм улс орнд газар хөдлөлт гэдэг юм уу одоо байгалийн гамшиг тохиолдоход энэ барилгын чанараас хамаарад хүн амын одоо аюулгүй байдал амь насны асуудал яригддаг. Тэгэхээр энэ дээр юу нь яаж анхаарах хэрэгтэй гэж таарч байна? Энэ дээр бол одоо сая нэг хэсэг мэрэгжлийн хандлал бүх юм хяндаг шалгадаг юм шиг ойлголтыг бол байгаль өөрөө харуулчлаа шүү дээ. Сая үер боллоо. Зөвхөн Улаанбаатарт биш ч гэсэн бас ойр орхон татамжтай хохирол багтаа ч гэсэн бас одоо их үржилээд нь шүү дээ. Тэр одоо юм нөө газар хөдлөлт. Тэр түрк яала, сэрд яала. Тэрэнд одоо жишээлбэл Японы мэрэгчлүүд Улаанбаатар хотыг 8 баалын газар хөдлөлт төсвөртэй гэж энэ Улаанбаатар хотын одоо барилга барих бүх одоо нөхцөл байдлыг одоо 9 баал болгоод өсгөцөн. Тийм учраас энэ барилгын чанартай холбоотой асуудал үнэхээр анхаарах хэрэгтэй асуудал мөн. Хэдийгээр стандартын өндөр тогтоосон ч гэсэн одоо энэ барилгын материалын яг одоо энэ үйлдвэрлэгдэж байгаа одоо энэ цемент арматурын чанар ер нь эсвэл гаднаас оруулж ирж байгаа тэр түүхий эдүүд маань яг энэ стандартад хүрсэн тийм чанартай байж чадчихна уу? Тэрийг одоо хянах тийм систем тогтолцоо бас байхгүй байгаа харагдаад байна. Тэгэхээр би өөрөө бас цементийн мэрэгжлийн хүн л дээ. Тийм Монголын анхны цементийн үйлдвэрийг Чехид барьсан. Тэгэхэд бэлтгэсэн цөөхөн инженеруудын нэг. Тэгэхэд манайх бол цементийн хувьд бол өнөөдөр нэг хэсэг одоо дархны цементийн үйлдвэр анхны үйлдвэр хоёр дахь үйлдвэр маань зөвлөлт бодлосын хөчөнгөөр барьсан хөтлийн цемент шихан гамдаад ингээд хоёр үйлдвэр бол нэг хэсэгтээ дотоодын хэрэгцээг бас тодорхой хэмжээгээр хангаж ирсэн үе. Тэгэхээр цементийн хувьд бол одоо Монгол улс бол хангалттай болон стандарт боловсруулж батлуулсан байдаг. Манайс халд салбарын мэрэгчлүүд 2008 онд анхны одоо Оросын холбооны улсын ГОСТ суурилсан цементийн стандарт бүлэг стандарт тэргээр өнөөдөр хүртэл мөрдөж ирсэн. Дараагар нь МАК-ийн цементийн үйлдвэр одоо ягаад Европ цемент гэж нэрлсэн гэдэг би тайлбарлая л да. Тэгээ МОН цемент байна. Тэр хаттын хөрөнгө оруулалттай үйлдвэр байна. Манай хөдөлгөөний одоо цемент хангамнаад байна. Энэ цоошин олон улсын стандартын шаардлага тавьж ирсэн. Одоо Сүүн хотод агийн засгийн газар үед Европ стандартыг Монгол нэвтрүүлэх маш том бодлого төрж орж ирэхгүй. Тэгэхээр зэрэг нь Европ стандартын бүх стандартуудыг нэг нэг харьцаагаар орчуулад тэгээ эргээд одоо EN одоо MNS EN гэсэн
нэг бүлэг стандарт. А дараагаар нь бас одоо сөүлөгч марад хөрөнгө оруулалтын дээлхөв урд хөршөөс учраас хорд хөрчний өөрөө зург төслөө өөрийнхөө төслөөр байдаг учраас өөрийнхөө стандартын шаардлага тавьдаг учраас бас ялангуяа одоо юм туршгарлын стандартуудыг бид каттын зарим стандартуудыг бас орчуулж. Тэгэхээр хоёр стандарт зэрэг үйлчлээд ингэж байна. Одоо юу вэ? Евро стандарт бас хятадын бас стандартгээд зэрэг яваад байна гэсэн. ГОСТ-ыг орчуулсан манай үндсэн стандарт. Евро норвыг орчуулсан бас бүгдээр үндсэн стандарт л яг. МНС, ЯН, МНС ГОСТ, МНС нөгөө GB энэ төрөй. Яг тоогоор бол 6 үйлдвэр байгаа. Тий. Хамгийн сүүлийнх нь хавд ашиг дарлаа. За. Ингээд нийлбэр дүнгээрээ яг суралцсан хүч чадлаар бол хүмүүс бүгдээрээ 100,000 гэдэг 4.2 сая тонн. Нэг тем тоо байдаг. А гэтэл өнөөдөр яг бодтой хүч чадал гэж байдаг шүү дээ. Чи мара барилгач нь өвөл зогсчдаг, дагаад үйлдвэрөө зогсчих учраас тэр хүчин чадал бол төсөл хүчин чадал хүрэх боломж байхгүй. Тэгэхээр зэрэг дунджаар одоо тэр сая гэж яриад байгаа үйлдвэрүүд маань нэг 6650-аас 800 хооронд. А маркийх бол арай илүү хүч чадалтай. Тэгэхээр энэ 6 үйлдвэр чинь нийт одоо цементийн хэрэглээний хэдэн хувийг хангах чинь? Ихийнх нь бас гаднаас орж ирээд байгаа шүү дээ. Уул нь шүү ийм. Одоо тэр гаднаас орулдаг асуудлыг чинь сая нэг тахны замаас уулд гэсэн юм. Тэгсэн. Тий. Бүх үйлдвэрүүд ингээд ажиллаж ирсэн, ажиллаж ирсэн. За сая тахны зам чинь их туулентай байлаа шүү дээ. Зогсоол одоо ингээд тэр одоо гадны хөрөнгөлтэй компаниуд зогсоол. 4-5 жил одоо дамжиж үргэлжлүүлж байна. Тэгэл одоо тэрийн шалтгааны бол одоо хойлоо яриад байхав. А тэгээд яг шинэ сан газрын нөгөө юуны зам тайврын сайд маань маш зоригтой алхам хийгээд. Ерөөсөө энэ дотоод үйлдвэрүүд маань тоглодод ихсэн тийм янз бүрийн шалтгаантай. Нөгөө ковид мөвөл тий. Хамгийн гол нь тээвэр. Цемент чинь садгай, савтай гэж хоёр байдаг байхгүй. Тэгээд савтай цементэн дээр нь тээвэр дэр нь маш асуудал гардаг байхгүй. Улаанбаатар төмөр зонд тэр нөгөө юуны битүүгээр харангах асуудал хүнд учраас маш хүнд. Тий. Тэгэд өнгөрсөн жил бол яг засгийн газраас энэ дархны одоо замыг одоо яаралтай ашиглалтанд оруулахын тулд тэр цементийн одоо нийлүүлэлтийг нь тасралтгүй хангах зорилгоор импортын цементийн одоо татварыг тэглэсэн чинь дотоодын үйлдвэрүүдийн зах зээлийг болоолаа гэсэн ийм асуудал яригадад тэгээ эсэргээрээ одоо үн хямдрах гэхээс илүү өссөн тал байгаад байгаа. Дотоодын цементийн үйлдвэрүүд үнэ нэлээд өсгөцсөн шүү дээ. Тэгээ энэ одоо зөв алхам босноо буруу алхам босноо гэсэн маргаан байгаад байна. Цемент нийлүүлдэг компаниуд болсон холбоо байгуулсан байж байгаа. Ааха. Тий, одоо импортлогч нар. Тэгэхээр тэд нар маань хятадас хамтдаг. Ягаад гэхээр хятад цемент яг хамтхан байдаг гэхээр масаар үйлдвэрлэдэг. Хятад чинь дэлхийн цементийн 60-70% нь үйлдвэрлэдэг. Дэлхийн хамгийн том хэрэглэгч байхгүй. Тэгм учраас масаар нээдэг учраас хятадын цемент хамтхан. Хэрчм хүчний хамтхан, ажил хүч хамтхан, тий? Тээвэр хамтхан. Тэгэхээр хятад бол тэр талын проблем байдгүй учраас хятадын цемент бол манайхаас хамаг хямдхан болчихдог байхгүй. Тий. Гэтэл гаднаас оруулж ирж байгаа цементийн үн бас тодорхой хэмжээнд тэр дотоодын одоо цементээс нэг хямдхан байж чадахгүй нь гэсэн бас асуудал байгаа шүү. Ер нь ингээд тооц хийсэн байдгийн одоо ч гайлын юм дээр байж сая өнөөдөр Facebook дээр бас нэг компани бүр ингээд баг нөгөөл хэрэглэх хэмжээний баахан цемент агуулгатай оролцсон байна. Тэрийг үхээр хятадын Ирээн хотод хятадын гүнд байгаа том том үйлдвэрүүдээс яг одоо хямдхан байх үед нь клингер гэж хагас бүтэгдсэн үед. Тэрийг дооч авчраад ирээн тэрэмчдэг байхгүй. Тэгээд тэр шиг нөгөө хятадын гүнээс савтай үнэтэй цемент оруулахгүйгээр хагас бүтэгдэг нь нэгэд ирээн хавдаа янз янзын одоо барилгаас боосон янз янзын марайханд гэж ярьдیں۔ Барилгаас боосон тоосог одоо хог гэж хэлэхэд арич үе юм. Нилээ их нэмэлт хийгээд тэгтээ хятадаа өөр хэсэн дардыг бариад яг хөө тэр гөлтгөн гэж хэлдэг юм. Энэ хүн хилийн цаанах ойрхон байдаг байхгүй. Тий. Тэгээд манайд үнийн хувьд өрсөлдөх чадвартай болчихгүй. 20% нэмсэн ч гэсэн 20% татвараар болоод. Аа за. Тий. Тэгээд адилхан ойролцоо үнэтэй байна шүү дээ. Тэгтээ зам дуусангууд 20% буцаагаад яасан шүү дээ. Хуцаатай. Тий. Хуцаатай татварын тэглсэн шүү дээ. Аа тэгээд одоо бол одоо чөлөөд өрсөлдөв. Тий. Гэсэн мөртлөө хямдхан байгаа нь үнэн. А за. Ягаад гэвэл энэ чинь бодиттой юм чинь тийм биз дээ. Тий. Тэгтээ яг хөө зүгээр энэ дархны зам дээр жишээлбэл энэ хөтлийн одоо цемжихэн үйлдвэрээс тодорхой хэмжээгээр одоо бага үнэтэйгээр ингээд нийлүүлж авч байгаа гэдэг асуудлыг бас салбарын сайд нь тайлбарлаж байсан л да. Тэгэхээр энэ хөтөл гэдэг бол нөгөө улсын одоо мэдлийн үйлдвэр учраас харьцангуй бас нөгөө засгийн газрын бодлогыг дагаад энэ үнийг ч гэсэн тодорхой хэмжээгээр барих ийм асуудал байна уу? Тэгэхээр авч замд цемент хэрэглэдэг хэд хэдэн одоо сүлүүд нэвтсэн. Тэгэхээр авч замд жишээлбэл 32.5 ангиллийн цемент гэж. Тэр нь яг хүмүүс нэмэлттэй, байгалийн ардс нэмэлттэй. Бараг 30% хүртэл
нэмэлттэй галтуулын шаарх сүүцэх талаас данцын үнс хэрглэж болдог ч хөөрөгдсөн тийм илүү холцтой. А тэгээд Буслан Бортон цемент гэж. Тэр цементийг урд нь хэрглэж байгаа нэх өрөн хэрглэдэггүй байсан. Аа. Тэгээ сая одоо авцсан дээр бол тэрийг юун дээр нь суурь үеийн бэхжүүлэхэд хураагаар нь цацаад хэрглэдэггүй байсан гэдэг нь илүү чанартай. Тийм. Ер нь тэр төрлийн цементийг юуг нь тохирлын гэрчлэгийн тэр олгодгүй байж байгаа сая шинэ үйлдвэр ашиганд оронгууд нь. Аа. Тэгээ бүгд нь өртгөл нь ашиглалтанд ороод ахшгүйсэн тий. Тий, одоо манай үйлдвэрч бүгд 30.5 хийдэг болсон байхгүй. Аа. Аа, чинь 30.5 чинь барилгын болохоо зэрэг хэрэглэг нь ойлгохгүй баранг цемент гэж ярьдаг гэсэн юм. Тэр чинь баранг цемент биш байхгүй. Аа, за. Цориулт нь ондоо. Аа, за. Тэгэхээр энэ хөдлийн одоо үйлдвэр чишэл бол ингээд яг ингээд дархны замд ингээд цемент нийлүүлээд ихэлсэн чинь нэг үйлдвэр дээр нэг доголдол гараад юун чилээ түр гимтээд тэгээ бас нэг нийлүүлэлт түр тасалдсан нэг асуудал байсан. Тэр нь юу толгойтой байсан бэ? Тэр ингэсэн. Одоо ингээд үйлдвэр аа цементийн үйлдвэрүүд бүгд адилхандаа их хүнд үйлдвэр учраас төрөө би бас өөрчлөсөн синтез яргаад чинь халуун дулааны босруулалт гэдэг байхгүй. Тэгэхээр зуух гэдэг нь дотоороо ингээд бүр гал төсвөртэй маш өндөр градус төсвөртэй тоос голтолцсон байдаг. Яг тэр одоо үед нь тоторлогооных нь юу нэ энэ тоос нэлэгдээд тэгээд яг аваад хэрэглэх гэсэн чинь тоос бас бэлэн биш байсан. Тэр нөө тоос урагшин захиална. Яг тэр үе чинь нөгөө захиалал нөгөө төсөнг гэрэлэл тээвэр гэдэг тэр яг тэр үед тоглолтсон байхгүй. Тэрээс одоо тэрнийг ямар нэгэн өөр санаатай гарч гэдэг юм ямар ч асуудал байхгүй. А тэр хооронд таслангууд нь манай тээврийн сайд өрөөс шууд ерөөс ажиллаж өгсөн хондолд тэр импортын цемиг оруулсан байхгүй. Хөтлийн цемент жоохон үйлдвэр дээр жишээлбэл одоо ингээд тодорхой хэмжээгээр хөрөнгө оруулалт хийгдээгүй удсан учраас одоо ийм илэгдлийн улмаас одоо сая ингээд төр саатал гарсан гэсэн ийм тайлбар гараадсан. Одоо энэ дээр тэгээд хөрөнгө оруулалт хийх шаардлага байна уу та юу гэж харж байна? Нөгөө талаасаа одоо энэ хувийн мэдлэлтэйсэн үйлдвэрийг төр ингээд булаад автсан нас болоод ийм саатал доголдол үүслэ гэдэг ийм янз бүрийн тайлбар гараадсан тий. За энэ бол одоо хан зунгийн улс төрийн өнцгөөс харсан тайлбарууд л та. За. Өөр өөр өнцгөөс тайлбарж болно л д. Гэтэл одоо нөгөө Эрдэнтений 49 за хөдлийн хөвчлөл дархны юуны юуны металлургийн үйлдвэрийн консенсийн гэрээгээд бүгдийг цуцлаа штт. Тий. Ингээд төрийн одоо мэдлэл авснаас хойш менежментийн шал өөр бодлого явуулж ажиллаж байхгүй. Аа за. Тэгээ нэ орлого төвшилсэн менежмент. Аа. Тэгээ зэрэг орлого олж ашиг олоод ашигаа зөв барьлаад ажиллагаа цалин одоо шилбэл дундаж цалин 2.7 сая болгож чадлаа. Аа. Одоо энэ ч нэгээр сонсраас авсан тоо биш байхгүй. Авлиг дараа. Одоо ажилч чинь одоо удирдлагын солигдонгууд нэг хэсэг бас нэг цалингаа голоод нэг бас ажил хаялт зарлах гэдэг юм асуудал байсан. Тэгэхэд цалин тодорхой хэмжээгээр нэмэгдсэн гэсэн үг үү? Тий, одоо 2.7 сая гэдэг чинь бол давгийн өндөр үсвэлт байхгүй. Өнөөдөр парламентарын салбар бол бас тийм их ахтар юм. Уулуурхан шиг өндөр биш. Өндөр биш. Гэтэ одоо тэр бол том амжилт гэж хэлэх гэж байна. Хөтлийн одоо цамжхан цогцлбарын нэг онцлог бол зөвхөн зуухныхаа шатаах технологиг агуулгынхаа нэгэн одоо технологитой эхний ээлжийн солиод тэр нь одоо техникийн шинжилт байхгүй. За. Цоошин барьсан юм биш. А тэгээд хуучин одоо зөвлөлд бодлосын үед суурилсан цементийн термийн хэсэг нь тэр зэрэг хуучнаар шоо үйлдвэр нь бас хуучнаар үлдсэн. Одоо ч 40 жил ажиллаж ажилласан үйлдвэр чинь нэг хэсэг нь шинжлэхдээ нэг хэсэг нь хуучнаар үлдсэн байхгүй. Тэрийг уусаа зөв ойлгохгүйгээр одоо энэ ТЭЦ 3 4-тэй л ойролцол одоо хуучин технологи дээрээ илүү сайжруулад өргөжүүлээд явж байгаа гэж ойлгох байх. Одоо бол одоо энэ юуны бодлого шүү дээ. Алсын харга бодлого дээр одоо энэ хөтлийн одоо менежмент дэшээр авч явж байгаа. Одоо хөтлөгийн баг маань ямар бодлого болж байгаа гэхээр одоо тэр техникийн шинжилт хийсэн нэг гадуур үлдсэн шохон одоо иж хөрөн цогцлбор байна. За тэгээд тэр цементийн терм гэж ярьж байгаа ч бас гол чухал үүдэг юм байхгүй. Цэх байхгүй. Тэгээд зэрэг эндээ одоо техникийн шинжилт хийхгүй болохоо хэвчлээ 40 жил ажиллажлаа. Тэгэхээр одоо марал илгэдэлд орсон гэсэн үг шүү дээ. Тэгэхээр одоо чинь зүйл боловсаас сэлбэг асуудал одоо хүнд шүү дээ. Тэгэхээр энэ чинь жишээлбэл Эрдэнтений зориулт Эрдэнтений нөгөө уулын байжуулах үйлдвэрийн зориултаар баригдсан шохон үйлдвэр байхгүй жилийн 65 баг. Тэрний чинь Эрдэнтег зогсоох хэрэг байхгүй. Тий. Бүхэл боломж ашиглал болохгүй цементийн үйлдвэрээ зогсоож байгаа төлөв гэж хэлсэн. Аа. Тийм тохиолдол байт нөгөө хүндрэлийн үед. Тий. Тэгэхээр ерөөс тасалж ясан төв байхгүй. Тэгээд Эрдэнтений нөгөө манайхын зүгээр зарим харьяалал сайн үнээр ярьдаг шүү дээ.
үнэхээр тэр үуч одоо эрдэнтийг авчрахад бол манай хөтлийн цементтэй шахав үнэхээр үүрэг үзүүлсэн. Тэгэхээр одоо ч хэвээр байна. Хөтлийн үйлдвэр бол одоо нэгэсэндээ эрдэнтийн бас нэг дэмжигч үйлдвэр байдлаар явдаг гэдгээрээ бас нэг стратеги үйлдвэр гэж яригддаг юм байна гэж харъя. Мөн мөн ер нь одоо өөрөө түр бас стратеги гэдээ ярьлаа. Одоо тэр байгалийн болшгүй одоо форс мажорын нөхцлөөр үер болдгоны газар хөдлөлтөн дээр хамгийн түрүүд барилга юунаас болж норов гээл асуулт гардаг шүү дээ. Тэгэхээр зэрэг энэ барилга бетон хийжтэй юм уу? Төмөр хийжтэй юм уу? Одоо ч юм уу өндөр байлгууд ярьж шүү дээ. Тэгэхээр цементийн чанараас болоо одоо арматурын чанараас болоо гээл. Тэгэхээр цементийн чанараас болсон одоо тийм голөгдөл өнөөдөр гарах үндсүү болсон. Ягаад гэвэл цементийн үйлдвэрүүд нь бүгдээрээ цоошин технологиор одоо хөтлөө шинжилгээгээд багшны үйлдвэр авилтсан. Тэгээ маш олон одоо 3 4 ч том олон улсын стандарт зэрэг мөрдөж байна. Тэгээ дээр нь ямар менежмент явагдаж байна гэхээр төрөв бийнээ захсд орсон шинэ нөгөө шинжилгээтэйг үлдсэн. Термин зэрэг шахуу үйлдвэрээ шинжилтийн бодлого явуучин. Тэн дээр би гол зөвлөх хийж байгаа байхгүй. Тэгэхээр техник шинжилгээ хийж гэсэн үг. Тийм. Хэрэгц зохинтой технологи төсөл хийгдэн сая батлагдсан. Одоо ингээд барилга барих тэгж зүүн батлагдсан барилга барих компани сонгон сонирхолтой. Одоо дэлхийд дээр шахууны үйлдвэр бол одоо дээр үеийн дандаа нэг босоо зоохтой. Тийм хоцорсон технологиос одоо хэрэгц зоох руу орж байгаа байхгүй. Хөрөнгө оруулалтын төсвөөс үү эсвэл одоо гадны төслөөр үү? Ер нь нөгөө сонсохдоо нэгэнт хүлийн авагч нь Эрдэнэт учраас Эрдэнэтэй хамтарч ажиллаж байгаа гэж би ойлгож байгаа. Тийм. Тэгэхээр ер нь энэ бол ямар нэгэн тийм төсөв улсын төсөнгөөс байхгүй. Ямар ч байсан Эрдэнэт бол өөрийнхөө хамгийн том хэрэглэгчийг бол дэмжиад ингээд сангуучих болцоотой босон би тэгж ойлгосон. Тэгэхээр хөдөлчин одоо улсын үйлдвэр учраас бас одоо яг ингээд цэвэр одоо орлогын төлөө ашигт төлөө ажиллахад жоохон хүндрэлтэй байдгүй. Зүгээр Эрдэнэттэй тодорхой хэмжээгээр доктортой гэрээ гэдгээр нөгөө үнэ доктортой байлгах юм асуудал яригддаггүй яах вэ? Гэхдээ ер нь бол Эрдэнэттэй чинь нөгөө гол нэгэнд энэ шохоо шүү дээ. Тийм. Тэгэхээр шохоо чинь одоо хоёр ерөнхийдөө хоёр төрлийн технологи шохоо гэж За бана барилгуулалт хийд бутунаас бус төрөл шохо хэрэглэгээ мартчихсан. Тэгэхээр өнөөдөр шохо түүхийн шохон чулуу гэж байна шүү дээ. Түүхийд нь бол өнөөдөр сөүлвөл манай металлургийн салбарт өнгөд металлург, хар металлург за тэгээд цахилгаан станцуудад экологийн маш том өрөг үүсдэж байна. Нүүрсийг шохон чулуутай холбоод нөгөө хар утаа чинь гаргахгүй. Өө тийм үү? Тийм. Одоо тэр шинэ FGD гэсэн шинэ одоо 5 дугаар станц дээр чи бид нар бас урлагаар олж төсөл нь оролцсон шүү дээ. Тэгэхээр одоо шахмал түлшээ гэж одоо яаж хийх үгэл учраа болохгүй арга бараад кокс чинь нүүрсээр л одоо орлуулах гал ингээд бүтлгүүтэл явж штэ тушалт хий нээхгүй болоо. Яг одоо энэ нэг одоо шийдэх асуудал нь энэ холбогч нь байхгүй. Тэгэхээр одоо би шохоо гэхэр чинь одоо эн чинь бас нэг химийн элемент учраас нүүрстэй болохоор бүр хүний биед хортой биш үү гэж би бол эргэлзэж байна. Эсэргээр 20 шүүгээд авчдаг байхгүй. Оо за. Одоо ингээд нүүрс шатах чинь яг хаа CO2 гэдэг угаар хийвэл тэгэхгүй ямар ч нүрс ал гарна. А тэгэхлээр хүнийг одоо огн хугацаанд амьсгал багдуулж нь хөкрийн давхар өсөл байхгүй юу? Аа. Тий. Тэгэхээр угаартаж өгч дээ гэж хэлсэн. Тий. Тэр хөкрийнх нь юу гэнгээд шохоо өөртөө шингэж. Шохоо шингэж яваад тэгээ барилгын материал болдог байхгүй юу? Аа. Тэгээ хаягдл нь одоо бидний дээдлээ байгаа энэ гипс картоны чинь гол төг хэдэн дээр байхгүй юу? Аа. Тэр энэ л одоо манай үйлдвэрүүд тэмүүлж байна. Эрчимчлэлийн салбартай нэг хамт ажиллаж байгаа олон төршил мөршил хийцэн байж. Бусад орнууд яг ийм таны хэлдэг энэ нүүрс шохоог холж одоо хийж байдаг байна. Аль хэдийн тий. Манайх ягаад хийхгүй бол та зөвлөж үзсэн үү? Үзсэн үзсэн. Одоо бид нэр 3 дугаар станц дээр төршил хийх боломж ягаад гэхээр 3 дугаар станц 4 дугаар станц чинь нөгөө социализм үед одоо энэ технологи нэвтрэг байхад хийсэн учраас айгүй төвөгтэй. За. 1-р та 2-р цоошин станцууд нь чинь тэр төргөө одоо нүүрснээс татгалз гэдэг нь шүү дээ. Дэлхийд аяар. Баг нуурын тээзүүдээр байж байгаа. Ойдлогоо дээр шинэ станц барих гэж байна. Ойдлогоо тунгаа станц зөв амгалан станц хэрэгжилж байгаа байхгүй юу? Одоо станцуудын түлш яах вэ? Ер нь зөвхөн иргэдийн гэрте түлдэг тэр түлшин дээр ч гэсэн шохоог одоо оруулах боломж байгаа гэж тайлх гэдэг. Байгаа. Одоо энэ шинэ гол холбогч нь шохоо байхгүй юу? Тэгэхээр одоо энэ хатын балахч тийм үү хотын төвд байгаа энэ шахмал түлшний үйлдвэрүүдийг одоо эсвэл одоо юу гэх юм хөтөлтөөр ингээд бас тийм шахмал түлшний үйлдвэр байгуулах боломжтой юм байна. Таны хэлээд байгаа технологиор тийм үү? Болно. За хаан одоо түүхэд нь байна. Тий. Тэргээ дагаад хэрэгтэй шүү дээ. Саул Улаанбаатар төмөр замаар тэр. Ер нь гээд налах гээд бүх аймагуудад айж маажмар хийн штт. Аа. Тэгэхээр одоо шинж чадаагүй нөөц их байгаа тий. Одоо шохоны нөөц шиг их юм байхгүй. Аа. Маш сайн судалсан байхгүй. Энэ технологи жишээлбэл Скандинав орнууд маш гайхалтай нэвтрүүлсэн. Скандинав орнууд. За. Тий. Тэгэл тэндээс ч үүдэлтэй. Одоо тэр Лафарж гипс
Knauf Gips гэж ярьж штт. Тэр ч одоо бүр олон жилийн төвдөө том том үндсэн тавьсан корпорацууд штт. Тэгэхээр хадад бол одоо баг 10 жилийн өмнө 8 том цахилгаан станцын дээр гээд энд гипсийн үйлдвэр байгуулсан байхгүй. Тэр нь одоо сая Виктори ярьж байгаа нөгөө Утаг. Аа. Утагийн югаар шоо эсвэл шоонд жолоогоор шүүгээд тэгээ хайглаар нь дараагийн батны барилгын металлын үйлдвэр. Одоо бөөрлжүүдтэй ятууд юуны бод группийн хооын өргөлттэй үйлдвэр байж штт. Бид тэр нөхдөдтэй бас томдохгүй уулзч энэ талаар ярилцгийж бодож байгаа. Тэгэхээр хотын агаарын бохирдлыг багасгах энэ утаг шийдэхин тулд ер нь бас энэ шохо нүүрсний холцтой ийм шахмалт хүлш үйлдвэрлэх үйлдвэрийг яаралтай байгуулах шаардлагатай байна л гэж та. Тий, одоо бол шинэ үйлдвэрхээс илүү одоо хуучин үйлдвэр хойдох үйлдвэр чинь сайн ажиллаж орлоо шүү дээ. Тэгээл холбогчны үйл дээр солих хэрэгтэй байхгүй юу? Тий, одоо болох байгаал тэр чинь бол шинэ юм тэнд байгаа усуд тэнэгтэй биш юм гэдэггүй юм шиг. Нэг холбогч нь манайх чанартай холбогч хийж өгч чадахгүй байна. Манай шоханы үйлдвэрүүд одоо шөл хөтлөө 40 жил болчлоо. Технологи нөхцөлөд болох байгаад байна гэж ерөөсө. Тий. Шинжлэх ч шүү дээ. Маг шинэ үйлдвэр эхлэн оруулчлаа. Тэр ковид үний ялгын интернет шилгээд хамгийн орчин үеийн үйлдвэр барьчлаа. Тэгээд одоо аймагуудаар тархсан дийм бүдүүлэг 18 дугаар зууны үеийн технологитой шохон байв гэж ярьдээ. Тэд нар маань ерөөсө ингээд орон нутгаас хаагаад хүчээр тэд нар маань бас ингээд эргэж цогнох технологи орж байгаа хэрэг. Манай дахран тийм төвшил явагдаад байна. Тэр орон нутгад байгаа шохоны үйлдвэрүүдийг ч гэсэн бас ингээд технологи шинжилэл хийгээд одоо ажилуулчих боломж байгаа л юм шиг. Байга байга. Одоо дөрвөшөөс хийгээд явж байна. Тэгэхээр би юу шохоны ачааллыг л бас нэг бас тод том руу хилчээд одоо барилгыг дээр үе цемент гэж байхгүй байхад. Хятадын цагаан харим одоо тэр Египтийн пирамид. Тэр Венецийн усан дотор байдаг хот. Бүгд шохоогоор барьчихсан гэсэн үг. Тий, одоо тэр чинь цемент байхгүй байхад. Тэр хүн гагчаад. Тэр үед яасан гэхээр шохоо бүлтгэн. Аха. Галтуудын үнс. Аха. Энэ гурав одоо цементиг энэ гурав холчсон цементиг оруулж ирсэн байна шүү дээ. Аха. Тий. Тэгэл одоо тэр үед хэм үйлдвэрс байгаагүй. Тий. Тэгэл малын цус тахааны өндөг гэл хүмүүс гайхна л да. Аха. Тэр одоо Брагийн Карлын гүрэн төр гэдэг усан байгууламжууд. Одоо бүгд 100 жилийн л тий. Тэгэхээр эн чинь шохоо гэдэг бол гайхамшигтай бүтээл байхгүй. Энэ чинь хэдэн зуун жил хэрэглээс орцоо. Энэ технологи эргээд орох цаг болчих жоо. Одоо сүүлийн үед нь баригдаж байгаа барилгуудын чанар дээр хүмүүс бол хэцүү шүү дээ. Байгаль нэг өдөр одоо нэг хатуухан шалгахад одоо хотоор байхгүй болох юм эрсдэл үүсэх байе гэж хэл болгоомжлоод байна. Жайкагийн хийсэн Японууд ч нэлээд судалж байгаа шүү дээ. Жайкаж Монголд маш олон жил ажилласан шүү дээ. Тэгээд мэдээж хэрэг Японууд нэг дөрөв уулын цэцэрлэг шоорол тээ. Тий. Өдөр аюунд хангуул дүргийн эдгээр хороо гэдэг юм дээ. Бариад үлгэж шийдэн байшин барьсан шүү дээ. Тий. Япон бол дэлхийд тэр хамгийн газар хөдлөлттэй ийм бүс нутаг шүү дээ. Тэгэхээр Японы тэр газар хөдлөлтөнд төсвөртэй технологиг Монголын нөхцөлд нэвтрүүлсэн байхгүй юу? Аа. Тэр суурь нь одоо нөгөө нэг байнгын уян хатан хөдлөж идэг тийм баг нэг юм дугуун дээр байдаг юм шиг тийм технологи байдаг гэдэг. Суурьс ахвал тэгэл одоо яг даац авч байгаа бүх элементүүд нь одоо ингээд Японууд бол ингээд багсаг газар хөдлөж явах. Одоо амжуу савлж явах таахгүй юм аа гэж бодсон. Ядаж ил арматур нь хугараад унтчихвал байх. Тэгээд энэ төр мувтин систем. Сая одоо дарханд нэг бетоны нэгвэлгийн хурал боллоо. Тэн дээр манай дөнгөржүү тоот төр мувтин системийг шинээр тооцоо хийгээд. За. Өөр хэлбэл ингээд өхлөөт одоо цутгалтын систем чинь ингээд өхлөөт цутгаа хийж штт. Тий ингээд өхлөөт гэдгийг одоо гэж хаа ингээд тогтвортой тогт хөдөлгөнгүү. Тий хөдөлгөнгөө одоо монолит гэж ярьж байгаа. Чул. За. Японч чул биш ингээд яг тэр хүний үе мөчг тэр үед нэгэд шарны нэг гэж ярьдаг шүү дээ. Хөдөлж идэг юм байх болгочих жоохоо. Тэгэхээр тэр мөвтэн систем чинь тэр сүрүүгээ балгынхан нэвтрүүлсэн. За миний мэдхийн тэр Japan Town-аас өөр байт юм уу? Ер нь тэр баг байхгүй. Гэхдээ ер нь тэр Японы дэм технологиг өөр стандартын батлуулаад бүх юм нэгэд нэвтрүүлэх бүрэн боломжтой. Тэрнийгээрээс барилгын яам ийм стандартаар л баригаад ингээд шалгуур тавьчих болтгүй юм уу? Заавал одоо ингээд тэгэл ёстой. Тий. Тэгэл одоо хэвшсэн технологиор яваад байна шүү дээ. Харин тий. Тий одоо тэр монолитик бол нэг хэсэг одоо юу хөө нэг бас л газар хөдлөлттэй холбож энэ монолитик ч гараад ирсэн шүү дээ. Цутгуулээ чинь. Тий. Тий. Тэр бол нэг огсон бол ингээд салаад унчна. Тий. Гэдэг яугаараа. Аа тэгээд энэ чинь бас туршилтаа туршилт хийгээд энэ монолитик ингээд ерөөсөө ингээд нор бүгдээрээ одоо хөргөсний нуралт бол нурхуул тэгээд байж гэнэ гэсэн тийм ойлголтоор тэр би бүдүүлэг ярьж ин л архитектор биш учраас тий. Гэтэл
Гэхдээ Улаанбаатар хот ингээд газар хөдлөлтөд идэвхтэй бүсэд байдаг. Ялангуяа Монгол улс бол тэр хоёр одоо том одоо тий хавтангийн яг голд нь оршдог учраас бас маш хэрсэлтэй гэж чинь тэгэхээр тэр хуучны одоо мэрэгчлэнүүд бол ер нь дөрөв давхраас өндөр одоо барилга барихыг одоо хориглож ирсэн юм байл лээ штэ. Тэгтэл одоо бүр ингээд одоо бараг 20-30 давхраар нь бариад байдаг. Хэрвээ тийм өндөр барихаар бол одоо Японы тэр нэг уян хатан суур одоо хийх юм шаардлагатай гэж харагдах юм тийм үү? Одоо арабын булангийн орнууд барьж байгаа дэлхийн хамгийн өндөр байшингуудыг харалда. Тэрчээс ингээд одоо модны үндэс шиг. За. Одоо модны үндэс шиг газрын хөрс нь маш их олон салбарт. Яг тэрэн шиг тийм одоо суур хийгээ тэр хийсэн гэсэн чинь. Далайгаас хийсэн гаргаж ирж хавааж хэрэглээд. Аа. Тэгээд дэшээд чинь хамгийн өндөр байлгыг тэнд бариад шүү дээ. Тийм. Гэхдээ манайх өндөр байшин татгалцах ямар шаардлага бай. Жишээл одоо Улаанбаатар хотод хамгийн өндөр байшин одоо 36 давхар байшин байх шиг байна. Тийм. Хөшөөс барилт одоо Макийн 46 давхар байшингийн барилга нөө электронгүрийн тэнд. Аа. Нөө газар даврах basement-д хийчих одоо хүлээж байна. Тэр сангийн асуудал байх гэж бодчихно. Аа. Тэгэхээр энэ аюулгүй байдлаасаа тэр суурийнхаа тэр одоо бүтцийг л сайн анзаарах хэрэгтэй юм байна шүү дээ. Технологи тийм. Ялангуяа Улаанбаатар ч нэг усны юуны хоёр голын сав газар шүү дээ. Тийм. Одоо туулгол, дундгол. Аа. Тэгэхээр зэрэгтэн чинь нөгөө хөрсний морфологи бүтц нь одоо тэр хайрга дайрганы хөлс байхгүй. Аа. Хосомтгай. Аа. Тий. Одоо ингээд бөөрхий байдаг шүү дээ. Холын хайрга чинь. Тэгэхээр энэ Улаанбаатар хотын хайрга чинь тийм суурьтай байхгүй. Аа. Тэгэд доошоо дэрвэд дундголч ус гол байсан шүү дээ. Тагаж жарахаа дээ. Тэгэхээр зэрэг тэр туулголч гэсэн тэр энэ хоёр голын сав газар учраас маш сайн бодлох хэрэгтэй. Сайн төсөөлөл үер бол харуулчлаа л да тий. Тий. Тэгээс түрүү хэлсэн тэргөө зах зээлийн шилжилтийн үед урд хөршөөс нэлээд тийм технологинд хоцрогдсон баахан арам төрийн одоо хайлт дүүгээр хайлуулдаг. За. Одоо энэ Улаанбаатар байжгаа технологийн шаардлагаар орнот руу. Баахан бараглагдсан үйлдвэрл Монгол руу орж ирсэн юм аа. Юу гэсэн юм аа. За. Тэд тэр чинь арам төрийн үйлдвэр, тоосны үйлдвэр, шохоны баяу гэдэг одоо урдаас нэг хамтхны нуудад хоёул хэлж хувийн компаниуд ингэж оруулаад ирцэн. Аа. Хувийн бизнесийг хааж болохгүй. Тодорхой амжилт хэдэн хүнийг ажилдаа болгож өр. Одоо алхам алхмаар цаг үеийн шаардлагаа дагаад өөрчлөж шинтлэгжин. Одоо манай төмөрлөгийн үйлдвэрүүд маань дандаа хаягдл төмөрлөлд төшөглөж шүү. Хаягдл төмөр чинь янз бүрийн арилгатай. Тий. Ганцхан төрлийнх бол бас учиртай. Тий. Тэгэхээр үйлдвэрчин дэрэгдээ зарим лаборатори байхгүй. За хими лаборатори бий. Аа тэгээд эргээд нөгөө хаягдл төмөрлөд төшөглсөн учраас 100% одоо манай одоо жижиг үйлдвэрүүдийн яг одоо чанартай гэж хэлэхэд бас төвөгтэй. Чанарыг нь одоо хянах тийм тогтолцол байхгүй харагдаад байна. Зөвхөн одоо хүнсэн дээр ч гэсэн хүнсээ хянах лаборатори бараг байхгүй. Тэгээд нэг хэдэн жил ажиллахгүй байгаа саяханас ажилд орчин чиг шиг юм яриадсан. Одоо энэ барилгын материалын үйлдвэр тийш гэсэн ингэж чанарын одоо шинжилдэг тийм лаборатори байна уу? За энэ дээр нэг юм тодох чи. Социализм үед барилгын үйлдвэр эрдэмшигний хүрээлэн гэж том хүрээлэн байсан. Аа. Одоо баг гэж ярддаг. Одоо баг бол одоо хувийн гамаа болсон. Аа. А тэгвэл одоо хамгийн одоо туршлагатай лаборатори хэвээрээ. Хувийн сектор. За. А улсын чанартай ганц лаборатори маань шүтээс төр байна. Аа за. А өшөө бас барилгын яамны нэг лаборатори нь яг тоног төхөөрөмж ингээд ээж дараалан солиод байна. Анх ямар төвөгтэйгээр хятадын барилгын яам тэр үед намцлалт гэж талгаа сайд үед бэлгэн дэрсэн бахан төхөөрөмж. Аа. Сэжүүр лаборатори биш. За. Яруус 19 компани өөртөө илүүдэлтэй байсан юм бол өгсөн байхгүй. Гэхдээ улс өөр ингэсэн тийм лабораторитой байж болдгүй юм уу? Заавал нэг сургуулийн хасаг байдлаар таны хэрэгч одоо ямар маань таны асуулт маш зөв. Тэг өнөөдөр шилбэл одоо нэгэнт улсын цэвэр хөрөнгө оруулалтаар барилгыг бариад жил болон бас нэг тодорхой өсөлт мөнгө төрөө суулгаад барилгын яамны лабораторыг одоо барилгын хөгжлийн төвд төвийг төшөглөөдөд ажиллаж байгаа юм. Аа за. Тий. А хэдийн нэг сач ажилласан. Гэхдээ ер нь Юу н 2016 оноос үлээ. А за за. Тий. Тэгэл ээж дараатай тий сайхан сайхан. Тий. А тэр манд зөв бол Германд баау одоо тэр Германд ч нэг баау систем гэдэг нэг барилгын ижүрэн төвчгэрээ. Аа. Оросч гэсэн одоо энэ зүгээр хөр хэвэрээд. Эдгээр шинэ лаборатори маань одоо шинэ стандартаар одоо сүүлийн үеийн үгэл шинжилдэг л гэсэн үг үү тий. Тий. Одоо зөв улсын хэмжээний тэр лабораториал төшөглөөл. Аа. Улсын одоо бидний тавьж байгаа хол зорилго манай барилгын яамч дээр улсын хэмжээний лавлага лаборатори гэж байдаг шүү дээ. Тий. Лавлага лабораторитой болохгүй бол
хүнсэн дээр байгаа шүү дээ. Тийм. Катен. Хүч чадлын хувьд ч юм уу тэгээд одоо яг нарийн доторх тэр одоо хортой хоргүй элементүүдийн ялгах тийм чадлан чадамжгүй лабораториуд их байгаад харагдаад байна. Тийм яг тарамдсан. Тийм. Бид дөрөв ярьж шээр иж үнэ лаборатори одоо хүртэл байхгүй байна. А барилгын хааны тэр лаборатори бол иж үнэ лаборатори болох гал одоо жил болгон уурсан зүс тодорхой хөрөнгө айл босгол байгаа байхгүй. За яг тэгэд чинь удаан хугацааны процесс. Тэгээд гэргийн гаднаас том тусалт цаагаад хийждэг юм болох байх. Тэгээд нэг усын төсвөөс хараат болчихгүй. А дээр нь одоо барилгын салбарын яамны нэг том бодлого бол гайл дээр лаборатори бол гэдэг. Яг үнэ. Гайл дээр лаборатори байгуулсан. Одоо том хэлж байгаа. Гайл дээр. Орж ирсэн хон муу байна хэмэш. Орж ирэхээс өмнө хэл давхаас нь үүшлээ. Тийм одоо асуулууд эхэлсэн. Лабораторид төрөжсэн нь ажил нь ороод эхэлж. Одоо тэгээд ашиглалтанд ороод эхэлж байна гэдэг чинь дөнгөж эхэлж байна. Тийм үнэн үнэн. Бас өнгөрсөн 30 жил баригдсан барилгуудын чанар дээр бас эргэлзэх л асуудал үүсэх байх гэж би харлаа шүү. Тийм. Одоо манай барилгын одоо том том компаниуд бол одоо бухтын үйлдвэрээс тий. Усын үйлдвэрээс нь. За. Оршууд бол одоо төмөрлөгийн салбар бол тэг ховид очиж байгаа шүү. За. Улаанбаатар менежментийн тэр том том компаниуд бол оршийн арга турыг оруулж хэрэгжилж байна. Тэг манайхан бол арга турыг асуудыг дотоо шийдэх байхгүй. Тий. Одоо хүн арматурын үйлдвэрийг одоо байгуулна гэдэг одоо гангийн үйлдвэр барьна гэж яриадсан. Тэгэхээр чис одоо ингээд ашиглалтанд орохгүй бас ингээд гацаад улс төрчөөл явчихлаа. Шинэ засгийн газар маань Эрдэнэ дэ чис одоо тэр юуны тархны юуг нөгөө концессийн гэрэг цуцлаа шүү дээ. Тэгэхээр чи төр хяналтанд авч иж хийхгүй бол хувийн сектор гэдэг маань ашиглах гэдэг байхгүй байхгүй. Тий. Сэлбэр биеугаа тайлбарлах гэсэн хэрэг дархны арматурын үйлдвэр шууд одоо бөмбөлөг нэг терм одоо том том терм гэдэг бөмбөлөг хийгээд арматур хайцсан. Аа. Ашгаа бодоод байна. Тий. Ягаад Эрдэнэт гэж маш их бөмбөлөг хийдэг. Ойдлогоогээд маш том том терм үүтэй. Тэрлүү ч юм бөмбөлөг хийх нь илүү ашигт учраас барилгын арматурыг ер нь хойшин тавьсан үнэн. За. Одоо одоо юунд усын хяналтнаараа тэр хэрэг а юуны арматурын жидийнхэн 100 мянган хүч чадалтай гэх нэг ямар ч гэсэн 50-60 хийдэг нэг хэсэг байсан. Аа. Тэгээд одоо ингээд улсын хэмжээнд дархны төмөрлөгийн үйлдвэрч одоо нэг дөнгөж нэг 50% хүрэхгүй хангах чадахгүй ийм хүчин чадалтай үйлдвэрч дахиад өшөө гангийн ийм арматур үйлдвэрлэдэг үйлдвэрүүд байгуулахгүй бол хятад нэг өдөр одоо ингээд ямар нэгэн одоо хил дээрээ саадл гараад ингээд хилээ хахад л одоо ингээд барилгын салбар төрчихтэй зогсох юм эсвэл. Яг үнэн. Одоо энэ дэр бол Бэрин группийн одоо маш олон жил уншлаа. За. Явжсэн ширм гайлуулдаг болсон. Ширээ буцаагаар хамжуулж иж дараагийн бүтээгдэхүүн гардаг байхгүй. Тэр процессын дээр яхан хүлээгдээд хөрөн мөнгөний асуудал байгаад байхгүй. За дээр нь дархны нөлөөлөрч нь хажуудалд нь Монгол ган гэдэг төсөл сайхан одоо явж байгаа. Тэр одоо хувийн сектороор тэр бол хов одоо юу гэдэг төрийн оролцоотой шийдэхгүй бол хов хүлээд дангаар явахгүй гэж бодож байгаа. А юуныхан дархны жиус өөрө төмөр хөдөр ордтой шүү дээ. Тэр л гоо дэд төвчр байгаа хүмүүс хайсан. Тэр нэг талаас зөв. Яг нэг хэсэг төмөрүүдээр гаргасан асуудал биэлт. А дээр нь одоо хамгийн сүүлийн мэдээгээр одоо их хурлын гишүүн дэлгэр сайхан гишүүний дорлогоот барьж байгаа. Төмөрлөгийн үйлдвэр. А за. Тэг алтан ширээ сумын ойролцоо барьж байгаа гэсэн. Урагшин их хэмжээ гаргадаг. Тэгэхээр тэр чинь нэг хэсгийн дээр дотооддоо үйлдвэрлүү шингэн гэдэг чинь том алхам байхгүй. Манайх ер нь гаднаас одоо арматур орж ирэхгүйгээр дотооддоо өөртөө хангах одоо түүх хийдийн үйлдвэр төмрийн хүдэр бол маш ихтэй. Хангалттай бай. А тэгээд одоо үйлдвэр нь л одоо байгуулах шаардлагатай байна гэдэг. Тэргэл хүлээж байна. Тэгэхээр энэ одоо энэ сүүлүүдийн баригдаж байгаа барилгуудын арматурын чанарт бол хүмүүс эргэлзээд байна. А заримдаа бол баг ингээд шаардлага хангахгүй тийм арматураар баригдсан асуудал байна гэсэн юм мэдээлэл гараад байна л да. Тэгэхээр энэ барилгын яам бол энэ дээр барилгын нураахгүй тэр чигтэн тэгэл дуусгахчих юм ямар үчиртэй. Тэр арматур дэш мара барилгын яам дахин бүр шалгалт хийгээд импорт нэлэвж байгаа бүр ингээд янз янзын тоглолтууд гарсан л да. Диаметртэй өрөхгүй байна. Уртаа өрөхгүй байна, жиндээ өрөхгүй байна. Тэрийг одоо урдаас оруулж ирэх зэрэг ховын хөвслийнхэн оруулж ирэх зэрэг яг бүгдийн төмөрлөгийн үйлдвэрээс хятын усын үйлдвэрийн юг биш хажууд нь байгаа жижиг жижиг үйлдвэрээс хямдхан оруулж ирээ санаад байдаг ч. Үгүй заа. Тий. А бас яг усаас оруулах үйлдвэрүүд бий. Гэхдээ одоо энэ бол миний бодол шүү. Одоо ийм стратегийн юг бол ховын компаниудаар хов хүнээ нэгний гарт өгчмөр байга. Ааха. Тий, энийг бол стратеги гэдэг утгаараа энэ төмөрлөгийн үйлдвэр одоо энэ цемтийн үйлдвэрүүдийг төр тодорхой хэмжээгээр хяналтандаа байлгаж явах ёстой л гэж тайлх гэдэг юм уу. Яг хоо яг арматур хавьд би хэлэх гэдэг юм. А цемент бол өртөө дэргөө хувийн сектор хөл гараа болсон гараад ирсэн учраас. Арматур дээр бол ингээд цэгцрэг өчраас тэр өрөлтөө гарч ирж байгаа шээ. Тий. Тэгэхээр мара түүхийд нөөс та хоолоор татсан ангалтай байхад. Тий.
жилдээ 350 мянган тонн арматур хэрэгцээг жоох юм баггүй гэж. Тий. Тэг чи тэрийг нэг 50% татан сангадаг байсна. Бүр чадхаа байгаад. Тэгэхээр одоо ер нь Монгол улсад одоо энэ барилгын чанарыг шалгасан энэ байгалийн гамшиг хараахан тохиолдолд таг байна л да бурхан минь. Гэтэ ер нь бол саяхан энэ Турк улс болсон газар хөдлөлтөд бас олон хүн амиа алдсан нь бол тэр барилгын чанартай шууд холбогдсон. Тэр дундаа тэр Туркийн тэр барилгын цементийн чанар бас хангалтгүй байсан, арматурч бас хангалтгүй байсан гэдэг ийм асуудал яригдсан. Энд дэр манад ч гэсэн ийм асуудал давтагдах уу гэсэн болгоомжтой байна. Энд дэр та юу гэж харж байна? Тэрний бол одоо шилбэл бид хэрэгэн хүний хувьд хардах хэрэгтэй. Яа тэгэхээр Туркийн чинь шилбэл хажуудлах нь байшин нурцсан багт Яг адилхан газар үүсгэсэн газар төсөөд үлдсэн барилга байсан шүү дээ. Нэг төр байсан, хоёр барилгын нэг нь нуурсан нэг нь. Тий, тэгэхээр тэр чинь тэр чинь одоо өөрөөсөн сэтгэлтэй. Түүхийн одоо зөв менежменттэй. Аа тэгээд түүхээс сайн сонгож чаддаг тийм компаниудыг ирсэн барилгаар нь үлдсэн. Нөгөө нэг жаахан хяналтгүй. Бас л мэрэгжлийн хандмал гэдэг төрөлт байдаг юм байна. За. Тэгээд нөгөө нь бас айгүй нөгөө. Манайд байдаг шиг авилга барилга юм зэмд байдагтэйд усын хүлэгэд авцсан. Тэгээд тэр нэг л байгаль шалгаад өгч байгаа байхгүй. Иргэд мэдхгүй худалдаж авал хохирч шүү дээ. Амьдаас одоо эд хөрөнгөөрөө хохирч. Арматур дээр нэмээд хэлэхэд арматуудын хомсдол бий болсонтой холбоотойгоор манай салбарын шилэн мянцсан арматур үйлдвэрлэдэг гэсэн. Аа. Шилэн мянцсан арматур. Нийлэг мянцсан арматур. За, тэр нь одоо төмөрөөс өөр бүтцтэй болж таарлаа. Тийм. Тэгээ одоо чирэл чанарын хувьд ямар байх вэ? Базалтын чулуугаар хийж болж, шихон чулуугаар хийж болж байна. Чанарын хувьд шил бол босоо ачаалд за нэг санал болгохгүй хэвтэй ачаал болно гэж байгаа. Тэр манад бол амны орон сууц аюудын те одоо хоёр давхар барилга барилгач байдаг юм уу. А зүгээр том орон сууцны одоо юуны зарим бүтээгдэхүүний одоо уучлаа хавтанч байдаг юм уу нэг тийм хэвтэй ачаалд бол болно. Эсвэл хоршоод а зам дээр өөрөө идэал нэг гэж болох. Тэгэхээр арамтуудын зам тавьсныг санаж байна уу? Сонсголон дэр. Тий. Тэр нь бол замтууд шиг хангалттай байхгүй. Бид сайн судалгаа хийж байна. Тэр арамтуудыг юунд ашиглах вэ яах вэ? Тэр хөнгөн бетон гэж үүд чихтэй. Хийд бетон чинь сүүлдээ ганцхан хийд бетон голд мовьш арамтуудтай 10 хэдэн төрлийн одоо мак хийгээд эхэлсэн. Тэр зах зээлээр гарна. Тэр чинь арамтуудтай болоо явчихгүй. Аа. Тэр маш олон тэнд чинь бүрэн таарах байхгүй. Шинэ инженерийн байгууллагч одоо байгууллагч компани бас бид нар ярилцаалаа. Зарим бүтээгдэхүүнд нь болж байгаа нь болохгүй. Болоход нь хэрэглэл болох үед нь ингээд 14 хомсдол бий болж байгаа тэр шинэ бүтээгдэхүүн бид нар зүгээр айгаад ингээд зурцлийнхэн чиглэл боломжлол ингээд ээж болохгүй байхгүй. Харин тийм. Тэгэхээр одоо энэ барилгын материалын чанараас гадна бас насжилт гэдэг асуудал анхаарал татчихын л та. Тэгэхээр 40-50 онд одоо баригдсан одоо хуучны барилгууд шүү дээ. Энэ 40-50 мянга төрийн орлоос хавуулаад энэ хотын төвийн барилгууд. Эдгээр юу нэг одоо ингээд бараг зарим нь аактлагдаад ингээд нурах хэрэгтэй гэдэг асуудал зарим нь ярьдаг. Зарим нь одоо хүчтгэх шаардлагатай байдаг гэж байна. Тэгэхээр юу нэг одоо энэ Улаанбаатар хотод газар хөдлөхөд юу нэг тал хувийн лав нурах эрсдэлтэй гэсэн асуудал яригдаад байна. Энийг бараг зарим нь бараг 80% ч гэж ярьдаг. Том газар хөдлөснөөс хойш мэрэгчлүүд янз янзаар тайлбарлаж байгаа л. Тий. Тэгэхээр 50-60 оны үеийн одоо барилга барьжсэн технологиуд нэг өөр. Одооных шиг төмөр бетоны каркасын технологи нэвтрээгүй дандаа шилхэний материалаар хана гэж 64 см-ийн суцаан дан тоосон хаана. Тийм. Насжилт гэхэд тэр барилгын материалын тэр тоонсог юунда чанаргүй дэ биш. Ааха. Одоо шилбэл дээвэр юм уу хийсэн бол дээврээсээ ус алдаал. Ааха. Дээвэр ус алдалтын систем хийсэн бол гадна талаас нэвчээл. Тэр чиг одоо яа тийм. Чиг аваад доороосоо чиг аваад тэр чинь нөгөө тоосон госны үл тэр дайх дээр бетон шиг тийм бас айхтар чигэн цэцвэртэй материал биш шүүд. Тийм учраас маш сайн чигний хамгаалалт. Одоо хөрсний газрын одоо 0 өрөөнийг л бүх юг осны чигний хамгаалалттай ийм систем бол сүлүүд бол бүх материал гаргаад ирсэн шүүд. Барилгын тэр дотоод засалт одоо ашиглагдж байгаа материалууд хүний эрүүл мэндэд хортой байна гэдэг асуудал яригдж байна. Хүмүүсийн эрүүл мэндэд ингээд хорт хавдар үүсэх бодис ялгардгаа гэдэг асуудал яригдж байна. Энийг яаж хянах хэвтэй юм бэ? Та юу гэж харж байна? Эн дээр засалын бүлийн материал үүч нэг хэсэг юм жагтай уламжилт юуны ихэвчлэн байгалийн гаралтай. Цаас чинь байгалийн гаралтай шүү дээ. Тэгээ модноос гаргаж авдаг тий. Тий. Тэр үед бол ерөөсөө обо тэгэл нөгөө юугаар шохойддаг гэсэн. Одоо бол шохоны жоронд эмүүлс гэдэг амархан хатдаг гоё өнгөтэй. Тий. Ийм бүтээтэн гараад ирлээ. Тэгээ манай барилгын чинь барилгын засалч шохоогоо бүр мартцсан хэрэгтэй болчихсон. Тэгэхээр Европ буцаад экологийн шаардлагаар шохоогоо орж байна. Үзад. Яг л тэр эмүүс гэж чинь харагдах гоё. Одоо нэмүүлсөж. Тий. Жохон чиг авахаар ингээд
өрөм шиг ингээд хохроод айгуу танаа гэрте харагдана. Тэгж байгаа. Одоо ингээд таацмаа ингээд хохроод эхэлсэн чинь чөтө баг нэг тийм уудсан байр биш мөртлөө яагаад ингээд хохроод байна гэд гайхаадсэн. Тэр тэгвэл иммуснийхаа чанар нь угаасаа тэгдэг юм. Тийм, иммус нь бол яг тийм шохоноос өөр хими бэлдэт юм байхгүй юм. Аа. Шохой байгалах. Аа. Тэгэхээр бас тэр химийн барилга нэг ялгарулж байгаа юм байна. Бидний бүс юм бол гайхдаг байх. Барилга амьсгална гэж ямар байд. Барилга амьсгална гэж тэр байхгүй. Аа. Тэр үед бол барилгыг өстой тэр модон барилга чинь тэр чигээр амьсгалдаг. Тий. Тэр манайх нэг барилгууд чинь ингээд баг ингээд баригдаж дуусаагүй багтаал ингээд хөксрөөд их хэлээ. Үнэн үнэн. Одоо тэгээд ингээд хөлрөөд. Тий. Одоо тэр чинь тэр амьсгалдаг гэдэг юм яг одоо нэгдүгээр хоёрдугаар тавьдсан. Тий. Тэр нь акустикийг бүр хийдсэн. Акустик чинь нөгөө дуу чимээ дэсхэлдэхгүй. Одоо би материалын одоо технологи инженерийн хувьд одоо баригдаад байгаа энэ бетон шугуу гэж зөргөттэй ярьдаг болсон шүү дээ. Тий, бетон шугуу. Бетон шугуунаас ерөөсө татгалц цацаг болсон байхгүй. Тий. Яг нэг хэсэг том компаниуд шугуу барьсан буруу биш ард түмнийг орон сууцаар хангасна гэсэн сайн талтай. Тий. А нөгөөх нь нэргээд хүн амьдрах нөхцөл нь хамаагүй мөө байхгүй. Хотыг тэлээд энэ түгжрэлийг сааруулах хэрэгтэй байтал хот руугаа ингээд өндөр өндөр одоо хотынхон төвд л өндөр өндөр байшин ингээд ерөөсө 2 метрийн зайтай шахуу бариад эн чинь эргээд нөгөө түгжрэлийг улан нэмээд одоо асуудал нэгдүгээр түгжрэл хоёрдугаар тэр байшингуудын хоорондын займаа аюулгүй байдал тэр стандартын тэр бүр зөрчигдсөн. Тийм. Одоо хотын архитекторууд манай барилгын байгуулалтын яамны бодлогын уусууд энд юутай холбоотой гэж засаг төр докторгүй байсантай холбоотой. Тэгээд энэ газрын одоо 8 тийм үү зарж одоо дамлаал ингээд асуудал үүсгэж байна. Энэ хүмүүстэй хариуцлага тооцохгүй нөгөө талаар зөвшөөрлөгөө ингээд барих зөвшөөрөл аваагүй мөртлөө баг ингээд дундаа орж явахдаа зөвшөөрлөд гүйцэж явж штеп. Энийг ч гэсэн ингээд таслан зогсоогоод болохгүй бол бүр нураадаг л ийм систем рүү ормоор байгаа хэвхэв үү. Барилгын хуулийг одоо миний мэдх 3 4 дэхэд байгаа өөрчилж байна л дөө. За. Тэгээд барилгын хуулийг сая хамгийн сүүлд олсруулсан барилгын хууль маань нэлээд чанга хууль болсон. Аа за. Цоо шинээр жишээлбэл барилгын барилгач нэг төвшөлтэй, баг төвшөлтэй, дунд зэргийн төвшөлтэй, өндөр төвшөлтэй гэдэг нэг барилгынхаа өндөрөөс зориултаа самаар. Тий. Тэрэнд тавилах шаардлагууд нь маш хатуу болсон. Тэрийг нэлээд юм одоо чадалтай компани гэдэг маань нэлээд олон жилийн туршлагаа авсаад авчдаг. Жижиг одоо компаниуданд тэрлөө орж чаддгүй. Нэгдүгээр, хоёрдугаар мэржлийн болон одоо хүний нөөцийг маш их олон төрлийн мэржлийн хүний нөөц шаарддаг болчих. Тийм. А Японууд баг 2-3 удаа хот төлөвлөлт хийлээ шүү дээ, JICA ч тийм. Тийм. Тэгээд тэргээр явахгүй тэгэл нөгөөдгийн аптад тэгээд өөрчлөл хийждэг. Аа. Нэг шинэ архитектор яриад. Тэгээд одоо шиг гэр хорооны дахин төлөвлөлтөн дээр шин Батүүл дээр дараагийн үед бэлэн хэлчмтэй явжсэн одоогийн одоо бид нар эргээд харах. Би үл нөгөө материалын зэр учраас тэр эргээд харахад тэд үтцээ жаахан орчихсон. Газар дурах инженерийн сарууж яана жаахан мартцсан. А ер нь тэрлүү үйлээ орцсон. А тэрний одоо сая шинэхэн газар аа тэр алдааг нь олж хараад одоо мөрөн квадрат сайд үед бол юуруу үйлээ анхаарлаа штт. Газар доорох нөхнөөнүүдэнд харагдгаа байгууламж. Дэд бүтцсэн штт. Тийм коммуникаци. Газар доорох хот гэж ярь. Тий газар доорох хот. Тий. Тэрэн дээр нь одоо мөрөн квадрат сайд үед маш их анхаарал олон тавиад. А тэгээд нэг хотыг тэлэх мэлэх гээд нэлен зур уцлаа гэдэг сэтгэн саяждах солио хийчихлээ. Энэ бол сэрэл асуудал ах мэдээг. Тэгэхээр нөгөө шин сайд маань нэг бодлыг одоо бид нар одоо хэд нуулдсан гэхээр нөгөө хар хоринд хот барих тухай яриад байгаа хүмүүс дагуул хотын тухай нэг ярихгүй гэхдээ сүүлийн ганц хоёрын ярианд бол юм гарч ийлээ. Энэ засгийн газар их докторгоо одоо зөрүн жил болоод солигддаг. Зөрүн жил дотроо дахиад 2-3 жил болоод ингээд солигддаг. Оронд нь ингээд шал өөр одоо сул ороод ирдэг. Яг ч л одоо энэ хотынхон төвлөрлийг энэ бөөгнөрл төвчрлэг шийдэхин тулд хотоо тэлэх ялангуяа дэд доогуур газар доорох тэр дэд үтсийг нь хангаад өгөх юм бол хувийн компаниуд тэгээд одоо хотын захруучч гэсэн одоо орон сууц барих нөхцөл нь бүрдэх. Энэ дээр бол би дахиад юу нөгөө хотыг тэлэх одоо энэ Улаанбаатар хотынхон төвд тэтэргүй газаргүй байх те. Тэгээд жоохон газар дээр нь ингээд зогсоол байхгүй. Зогсоол байхгүй ингээд ёо нөгөө барилгын нормд төрсэн барилгын шавхайга оронд тэр нөгөө гэр оролтойхон дахин төлөвлөлтийг маш оновчтой шийдчихвэл энэ дээр чинь том том төслүүд байж байгаа шүү дээ. Эрүүл компани байшин үүсгэх одоо тэр NCD группийн сая шинээр одоо менежментэнд авч явж байгаа бас нэг хоёр байшин үүсгэх гэнаад байна. Эдгээр маань яг ард түмний одоо заавал эхлээдтэй 10 хэдэн давхар шүү дээ. Одоо социализмд байсан 5-6 давхар
лифтүү чинь хамтхан байна гэсэн чинь тэгээд энэ гэр хорооны дахин төлөвлөлтөн дээр хийчихээ зурууцлаа гэсэн энэ бас тэгээд нэг төлөвлөлтөнд орж чадахгүй. Дээр нь улс төрийн янз бүрийн шалтгаан малтаанууд бий л дээ. Тэгээд тэр тэндээс ингээд нэгдүгээр хүмүүсийн худалдаагаар чадварт нь зогцсон. Дээр нь үндэснийхээ үйлдвэрлэлийн материалыг дэмжсэн. Одоо манай энэ орон цагийн мэдээ үйлдвэрүүд чинь эргээд нөгөө импорттойгоо өөрчлөлдөөд ингээд хоорондоо бас аль болохоор сүүлүүд бол цамдаг үйлдвэрүүд мал шат шатаар өнөө бууруулад явж байгаа. Өөрөө нэг юм анзаарсан баг. Монгол мэд цайлаа төлчлөө, маг төлчлөө. А тэр хаддаг өдрөөр гэдэг нь бол одоо хөдөлийн зээлийн асуудал бол бас маргаантай хэвээр байж байгаа. А тэгэхээр зэрэг тийч одоо хэд төрний зээл байлаа? Хуучин ажиллаж байсан анализ хийгээд 124 тэрмүү төрийн алдагдалтай ажилласан байсан тийм тоо гаргаж ирсэн байгаа. Тэгээ төрийн өмчөд орсноос хойш 22 оны үзүүлэлтэд тэгвэл 112 тэрбум төгрөгийн борлуулалттай оролцолтой 11.6 тэрбумын цэвэр ашигтай ажилласан гэж шинэ менежмент нь бол А тэгэхээр 120 тэрбумын алдагдалтай байсан үйлдвэрийг жилийн дотор одоо 10 тэрбумын ашигтай болгож өөрчилсөн гэсэн үг. Тэгэхээр энэ одоо нэг хариулт болж байна л да. Жишээлбэл одоо тэр хэвий явжсэн хувийн секторыг олс болгож аваад Долондор оллуулчлаа гэдгийг энэгээр хариултгаж байгаа хгүй. Эдийн засгийн тооцоо яг батлаад энэ чинь төр хамгийн муу менежер гэж яриад байдаг. Тэгэд тэгтээ яг нэг хэсэг дахиад томчлөн шин энэ чинь. Тэр чигээр нь одоо төр авчихгүй. Нэг хэсэг том том бүтэ одоо сая чинь эднес том менежментийн хувьчлалд явна гэсэн үг. Эднес томдлогоод том улсын хэмжээний том нэгдэл байгуулна шүү дээ. Энэ дотор нэг хэсэг төр одоо хөлдөөр босчлын үйлдвэрээс чинь бас төр дэмжээд. Тэгээ төр дэмжинэ гэж чинь янзэнцэн зээл болгоно, эрэлтгөрнгийн зээл болгоно. Одоо юу гэдэг нь урд өмнө хувийн секторт байхдаа авч чадаагүй тийм эдийн засгийн хөнгөлтүүдээ, татвар хөнгөлтүүдээ авч чаддахгүй бол уус авснараа зүгээр дээрээс нь тарамтлахгүй шээ. Ийм хөнгөлтүүдийг хэцүүлээд хөлдөөр нь босгоч дараа нь авчлна гэж байна. Тэгэхээр чи менежментийн хөвсөл байх нь ямар хөвсөл байгаа нь дараагийн асуудал. Айпо босвол хийж дээ. Цөлүүд энэ хайрга олборлож байна гэдэг голыг ингээл төрчихт нь ингээд бүр экскаватораар ухаал ингээд энэ нь одоо хэр зэрэг байгаль орчинд оч гисэн сөрөг нөлөөтэй юм шиг харагдаад байдаг. Тэгээд өөр одоо голын харгаснаас өөр харга хэрглэж болдог юм. Тэр ийм олбатай. Одоо босвол зөвлөлт бол улсын хөчөөрөнгөө барьсан жилдээ 800 мянган метр квадрат куб сайрааны хольц олборлож барилгын одоо дүүрш материал үйлдвэрлэх маш том үйлдвэр одоо сонсголон бармаад гэж компани авчилж авсан байж байгаа. Тэрийг бол одоо шил зүйл бодлооч юм аа сот гэж том тариэстэд үлээ шүү дээ. Одоо энэ барилгын сот 1-2 гэл. Тий, сот 1-2-3 ч одоо Улаанбаатар хотын 5 давхар сахуулаад 9 давхар бүх барилгууд чинь юг бетоны дүүрчийг тэр энэ сарын хольцоор хийжил. Тэр үеийн технологи бүх юмар. Тэгээд дараагаар нь экологийн асуудал их өндөр тавьж эхлэхгүй юу? Тэгээд туулгын савгазар бол экологийн хувьд одоо нэг урт нэртэй хөл гэж ярьдаг шүү дээ. Хойн савгазар хамгаалалтанд байгаа шүү дээ. Голын хай савгазар гэдэг. Тэр шинэ хөл гараад ирсэн чинь цогцгой байчихгүй юу? Тэгээд хорчхон зэрэг юу нэг хамсалт болж байгаа хгүй юу? Одоо бетоны дүүрш материал энэ бол бас шорозны асуудалхгүй дүүрш бетоны чанартай байна. Голын хайрга заавал тийм яг голын хайрга бол яг бүтцийн хувьд бол чанар сайтай юм уу? А дээр нь тэр чулуу бол олон жил усан дотор өдр байсан учраас бас сайн бат өг. Уулынхаас бат гэх бат. А тэгт нөгөөдг нь экологийн хувьд ер нь дэлхийд яарах голын хайрга олборлохоо болцсон экологийн шаардлагаар. Тэгэхээр Улаанбаатар хотыг эргэн тойрон 25 км хараад үзт. Уулын дайрах албарлах ийм асуудал хөндөгдөд. Тэгээ одоо би бас эрс үеийн мэрэгжлийн зөвлөлт устгаар ажилтгий. За тэн дээр одоо сүүлийн үед одоо хан уу төрг төв аймгийн алтан болог ахвалаа сонгон дайрхан Улаанбаатар хотлоо төрөөд одоо Баян зүрхөөр орчно. Ингээд дандаа дайрхны карьер гараад ирсэн. Тэнд илс байхгүй. Уулын чулуу бодлохоо зэрэг одоо 5-аас 10, 10-аас 20, 20-оос 40-гэд том фрагц гарна. Томын авцамд завсар хоёр багцын барилгад хэлсэн байхгүй. За. Хамгийн сайн хэлсүүл голын хэлсүүд байхгүй. За. Голын сэргийж болохгүй болчихгүй. Одоо энэ налынхаа орчим чинь эсний карьерүүд их байдаг шүү дээ. Тэр бол өөр зориултай. За. Тэр маань одоо социализм үед барилгын хэлс. Тий. Одоо нэг хуурай хөлс гэж байхгүй чинь. Барилгын талбай дээр нэг шууд хэлс нэг. Шууд цавиндык савтаа бас хийгээл зурдаг үуч одоо төвх боллоо шүү дээ. Тий. Тэгэхээр зэрэг тийм одоо өргөж шавралга хэлсэн байхгүй.
Одоо тий тэр технологи хэрэглээл байх уу? Одоо тэр шинэ хуурай хэлцэн технологи. А тэгэд хийд бетон гэж биш тоо хөнгөн бетон. Тэний дүүргчээр. Технологи хэлс. Барилгын хэлс хоёрохгүй. За. А тэрийг бол бетон хэлж болохгүй юм байна. За цементтэй бол үдл шийдчихлээ тийм ээ. За 10 дугаар асуудалтай байна тий. А харьга дарганы хувьд шил бол сая бас асуудалтай хэвэр байхгүй. Тэгэхээр зэрэг манай бетоны мэрэгчлэр бүлэн дээр маш анхаарал тавьж байгаа. Бетоны түүхийд нь өөрчлөгдөд ирэхээр одоо технологийн дагаад өөрчлөгдөн. Гэхдээ энэ хэр зэрэг одоо чанартай газар хөдлөлтөнд төсвөртэй байж чадах вэ? Одоо шилвэл сүүлийн барилгуудын чинь цул одоо юу гэдэг төрөмчээр ясан шүү дээ. Монолит цул тутамл бетон байхаас илүү зөрхөвчтэй, метал зөрхөвчтэй. Аа. Тэгээд тэрийг дагаад дүүргчүүд нь яван лав шүү дээ. Одоо өндөр батрэгтэй гэж ярьж ирсэн бол өндөр үзүүлэлттэй бетон шинэ технологи одоо маргаан дээр л үчин эдэмжлэг явуулсан бүгд хөвлөр явж байна. Тэгэхээр нөгөө бүтэри яриад байгаа өндөр байшингууд чинь тэгж барих хэрэгтэй болж байгаа юм. Хатал зүрхвчтэй. Одоо Америкт нэг хоёр байшинг нөгөө шатаасан шүү дээ. Чинь хатал зүрхвчтэй байсан байхгүй юу? За. Тэгжээ тэг өндөр байшин. Тэгээд дүүргч нь одоо бид нар ярьж байгаа тэр хайрга дараа нь болохоор зэрэг яг тэрэндээ тогсон фрагцтай. Аа. Чанарын шаардлага ангасан. Яван лав шүү дээ. Өндөр үзүүлэлттэй бетон чинь явж байгаад энэ юм яг цемент чигээ адилхан оо дайрах мэр хэлсүү чинь нано бүтсэн шилжиж ороод нэг цол материал болоод тэгээд метал зөрөвчтэй болоод эхлэх зэрэг тэр өндөр байлгууд чинь одоо барих тийм технологи юм. Тэгэхээр энэ дэр одоо уулуурхайн салбар манай барилгын материалын салбарын нэг зэнийг болдог бол яг энэ юуны дайрахны хэлсэг цомол хэлс гэж ярьж байгаа бид механик хэлж энэ лөө оруулъя. Тэгээд стандарт бол 2021 оноос эхлээд нэвтэрсэн юм. Энэ лөө маш их шахаж байна. Төрөвчсэн өдрүүд бол ашиглаад эхэлж байна. Тэгээд энэ бол том үзүүлэлтээ. А тэр манай шүтээчний багш нар бас ингээд тэр түрүүн мэдэг нано гэж цуглагдаж шв. Тэгэхээр зэрэг юуны одоо цахиврын оксид гэдэг мөнд том үзүүлэлтүүд байхгүй. Тэр цахиврын оксидыг тусна нүү цэвэр цахиврын оксидоор баяжуулаад бетоныхоо дүүржиг. Тэгээд тэр чинь маш өндөр үзүүлэлтэй бетон л орох. Сүүлийн 2 жил нь одоо энэ стандартын шинжилгээл одоо маш найдвартай бетонник одоо үйлдвэрлэдэг болох гэж эхэлж байгаа юм байна. Одоо төрөөс шилвэл одоо юуник дипломын дараах сургалт гэдэг шилвэл манай яам төрийн бас олгуудаа өгчсөн. Мэргэшүүлэх үү? Тийм мэргэшүүлэх. Тэгээд мэргэшлийн инженер, зөвлөх инженер гэдэг тэр сургалтын шилвэл одоо нэг барилгын нэгдсэн холбоо удирдаад 8-7-8 төрийн бас олгууд оролцоод сургалт явж байна. Өөрөөр хэлбэл онл практикийг хослуулж байгаа юм байна шүү дээ. Явж байна. Энд яг гоо ингээд яхан удаашилтай байхаар энэ зах зээлийн шилжилт үед бүх л үтэн нэг үе тасарчихсан. Бидний дараа бүх л үтэн нэг үе ерөөсө зах зээл рүү ороод 8 даалга болцсон. Тэгэхээр барилгын материалын үйлдвэрлэлд юу нэг мэрхсэн хүмүүс ховорсон. Тэрнтэй хамт Тэмс байхгүй болсон. Тий. Тэмс байхгүй болсон. А сүүлийн хувийн сургуулиуд одоо зарим хувийн сургуулиуд чинь аяж жуулчл хууль гэж бисэн ажилтнаа барилгын инженер бэлтэл тэр би бурууж үзчих. Мэргэжлийн сургууль мэргэжлийн сургууль байх шүү дээ. А тэр 2007 онд барилгын материалын өдөр хөгжүүлэлт мастер төлөвлөгөөг манай албаа санаачлаад тухайн үеийн одоо барилгын хамт дэмжиэд одоо Германы хамтын нүүлгээр санхүүжүүлээд нэг том баримтчиг дараа нь 2012-аас 16 оны хооронд ажилласан засгийн газар одоо Баяр Сайхан сайд дээр барилгын хам маш том анхаарал аваад барилгын материалыг хөгжүүлэх хөтөлбөр. За дараа нь залгаад одоо муу нэртэй луудаанстай нөгөө юуны хөгжлийн банк. Тэгээ нөгөө үн дотторж болох хөтөлбөр. Нөгөө Монгол банктай хамтарч хийгээд баахан эргэлтийн хөрөнгө зээл олсон. Зан сүүдэрт юм уу би. А тэр дотор барилгын материалын салбар хамгийн их зөв ажиллаж чадсан байхгүй. Аа. Тэгээд өөрөөр хэлбэл 10 дахь үйлдвэр биш. 450 үйлдвэр шинээр бий болсон байхгүй. Аа, за за. Одоо манай барилгын материалын үйлдвэрийн шинэ үйлдвэрийг очихоор гадаадынхаа бүр нүдэнд өстө ангаатлаа харж байгаа байхгүй. За. Бүх хэдийд ийм олон үйлдвэр барьчлаа. Одоо сая энэ жил гээд 4 үйлдвэр үлгэж авлаа шүү дээ. Хамгийн орч үеийн. Аа, за за. Тий. Одоо ингээд нэг хэсэг сэндвичэн барилгын чинь дандаа уртаас цагвал дотоод байлаа шүү дээ. Одоо сэндвичэн одоо сүүлийн барилгын гадаадлыг нэг сайтан гэдэг материалаар байдаг шүү дээ. Тэр шийдэжлээ. Дөө за за. Одоо орж ирэх шаардлагагүй өөртөө хийж байна. Яг тэр үйлөр өргөжөөд явна дараагийн өсөлтөөс гарч ирнэ тий. Аа за за. Тэгэхээр дулаан сур материалаас
юу зөнгөө шийдчлээ. За тэр нөгөө шатдаг барьдаг гэдэг нөгөө янз янзын хөөсөн зүйл материалууд ч сайжруулаад яваад байна. Шатгүй болгоод гарт юуны чулуун бал чулууны найрлагатай неопор технологи NF гэдрээс зүгээр ингээд шатдгүй. Тэгэхээр тэр дэвшилтийн мөр бол яваад байгаа байхгүй. Тэгээ бүгдээрээ мурдсан барьсан юм байхгүй. Тэгээ тэр төрөний хийдэг том том хөтөлбөрүүд чинь тагаад зээлнээс хамаарна шүү дээ. Тэр чинь одоо хөгжлийн банкны зээлэр бол хангалттай манай үйлдвэр баригдсан байхгүй. Тэгээ хэлээд шүү дээ. Энэ 20 жилийн хугацаанд 26 үйлдвэр яалаа гэсэн 400 хуучин үйлдвэр чинь зөндөө үйлдвэр. Одоо 800-аар үйлдвэр шүү дээ манайд. Ямар ч гэсэн хөнгөлтэй зээлээр дэмжсэн зөв алхам болсон. Болсон. Цаашдаа ч гэсэн дэмжих шаардлага байна. Шууд 2009 оноос 14-ны хооронд одоо тэр Алтан Уйс сайдыг Термин шадар сайд байх үед жижиг дунд үйлдвэрийн зээлийг маш сайн өгчсөн. Тэрэнд барлах материалын үйлдвэрийн салбарыг аж үйлдвэрийн салбарт хамааруулад нөт гайлаас чөлөөлөөд тэр чинь боёнд одоо сая миний хэлээд байгаа. Одоо тэр бодлого үргэлжлүүлж байгаа мó болов. Тэрийг юугаас болоод зогсоодсон гэхээр зэрэг 16 онд 14 онд. Манай барлагын жин барлагын үнийг өнцлөг нэмээд хөөсгсөн. Тэгээд энэ барлагын материалын үйлдвэрүүд ингээд дэмжиж байгаа үнийг нэмээд байна. Аа тэгээд зогссон. Тэр зогсоодсон байхгүй. Аа. Тий. Одоо яг ингээд хэрвээ төр хувийн хвшил хоорондоо ойлголцож чадах юм бол үнийн доктортой байлгах дээр ойлголцож чадах юм бол төр дэмжигд бол билээ. Тий, билээ. Ийм одоо юг сүүлийн 10 жил ийм одоо юг бодлого шаардлагатай байна. Манай материалын салбар бол ийм бодлогоос бодлого үнэхээр дутагдаж байна. Тий. За за. За ингээд бидний ярилцах цаг дуусч байна гэе. Бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлага өгсөн танд баярлалаа. Ингээд одоо цаашдаа ер нь Монголын барилгын салбар технологи шинжилэл хийхэд одоо та бүхний мэрэгчлэнүүдийн санал зөвлөгөөг бас төр засаг бодолцож, бодлого боловсруулж хэрэгжүүлж ажилласаа гэж хүсэж байна. Ингээд таны цаашдаа ажилд амжилт хүсье. Баярлалаа. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нэвэл зочны ярилцлагаар Монгол улсын барилгын үйлдвэрлэлийн зөвлөх инженер Лавгдорж оролцлоо. Анхаарлаа хандуулсан үзэгчдэд хүнд баярлалаа.